За сайн байцгаана уу монголчуудаа? Уулзалт уудчлаа. Тэгээд ямар ч хэлээс одоо эргээд уулзчээ. Тэгээд хичээдээ шивэд хэлнийхээ New Life цуглааны, шинэ амьдрал цуглааны, шивэд дэх Stockholm дэх шинэ амьдрал цуглааны шивэд хэлний хичээлд цахим хичээл тавтай борилцгоо. Тэгээд ямар ч хэлээс үргэлжлүүлээд ингээд явнаа гэж найдаж байна. Тэгээд одоо хоёр хичээл бас тавигдаг байгаа. 9 хичээл байгаа та нарыг мэдж байгаа шүү дээ. Хоёр хичээл замдаа явж байгаа. Аль нам зум бичүүлсэн байгаа. Тэгээд одоо тэр дараа нь үргэлжлүүлж байна. Үргэлжлүүлээд ер нь жоох хичээл зааг. Тэгээд бас New Life цуглаа маань хэсэг сайн коронавирус болоод өвчнөөс болоод бид нар шинэ цуглахгүй байлаа шүү дээ. Тэгээд онлайн цуглаанаа хийжсэн. Гэхдээ одоо бид нар сая 9 сараас цуглаж эхэлсэн байна. Тэгээд цуглахтаа яах вэ гэхээр гаргасан усаас маань гаргасан зааврын дагуу байж байгаа 50 хүнээс дээш цуглаж болохгүй учраас бид нар 3 удаагийн цуглаан хийж байгаа. Өглөө 9:30-аас 11 цагаас 12:30-аас цуглаж байгаа. Тэгээ заавал бүртгүүлэх хэрэгтэй байна. Яа тэгэхээр 50-аас илүү хүн байх хэрэггүй. Тэгээ маа цуглаанд бас тавтай морилцгоо. Хамгийн шивэдлийн хичээл маань React Cafe гэдэг үйлчлээс энэ хичээл маань явагдаж байгаа шүү дээ. Тэгээ React буюу Wheels гэдэг нэртэй энэ хичээл байж байгаа. За энэ хичээл маань мөн дөрөвд өдрийн өрөө хичээл ба цуглална. Ер нь эрэг 7 оноос баг хичээл эхлэх ба хичээлд 30 хүн л байх боломжтой зааланд. Тэгээ тэрнээс илүү хүн байхгүй. Тэгэхээр бас бүртгүүлэх хэрэгтэй болно. Тэгээд тийм бүртгэх сайт гарах баха. За тэгээд дараа мэдээллүүд явах баха. За тэгээд хичээлдээ тавтай морилцгоо. Богнохон залбирая. Есүс эхэзмэн танд баярлалаа. Тэгээд та сайн. Та бас амьд оршдог эзэн. Та бас хилүүдийг бүтээсэн учраас танд талархаж байна. Тэгээ яг одоо энэ шивэтлийг бүтээсэн бурхан танаас тусламж гуйж байна. Намайг хичээл заах үед бас хичээл сонсох хүмүүст маань та туслаарай. Тэгээ бид бас энэ хилийг сураад энэ орчинд нь бас энэ хилээр ярьж хүмүүстэй тэр нийгэм рүү ороход та бидэнд туслаарай. Би Есүс Христийн нэрээр хичээл сонсох бүх хүмүүсийн хандлагаа залбирч байна. Амен. За хичээлэрэгөө бүгдээр харцгаая. Hey och welcome. Сайн байцгаана уу? Бас тавтай морилцгоо. Олон тоон дээр шүү. За хэдүүлээ энэ үгээ үргэлжлүүлээд дөрмийн биш үйл өгнүүд хэсэг явж байгаа. Тэгээд өнөөдөр энэ байраа гэдэг дөрмийн биш хувиргааны үйл үгэ. Дөрмийн хувиргааг аль хэдийн заасан байгаа. Тэгээд хэрэв мэдэхгүй бол урдны хичээлүүдээс үзээрэй. За тэгээд энэ үгийг өнөөдөр бүгдээр хамтдаа сурцгаая. Байраа гэдэг нь өргөх, зөөх гэсэн үг байж байгаа. Үүрэгэл бунднаа байр гэдэг нь дөрмийн биш үйл үг гэсэн утгатай. За энэ үйл үгийн хувиргаа шивэдэлд ерөөсөө л ийм хувиргаагаар л хувирдаг байж байгаа. Infinitive үйл үгийн хувиргааг хэлбэл presence одоо цаг, imperative захиран тушаах хэлбэр, preteritum өнгөрсөн цаг, supinum болохоор одоо үргэлжлэн байгаа, эсвэл өнгөрөн үргэлжилсэн цаг гэж хэлдэг байж байгаа. За тэгээ футурум буюу ирээдүйн цаг дээр байж. За бүгдээр монголоор харах юм бол байра, зөөх. За хэдүүлээ зөөх, өргөх гэдэг утгаар авч чинь зөөх. За би зөөх гэдэг үг анаа, окей. Зөөх, зөөж байна, эсвэл зөөдөг, өргөдөг. Зөө өрг захиран дэшаа хэлбэр байгаа. Энэ нь болохоор зөөсөн, өргөсөн гэсэн хэлбэр байгаа. Бэврит гэдэг маань энийг манайхан мэдж байгаа урд нь хоор буюу хадэ гэдэг үг заавал бичигддгийг мэднэ. Урдны хичээлээс үздэн аа шүү дээ. Хичээл үзэж байгаа хүмүүс. Үзээгүй нь урдны хичээл үзээрэй. Тэгэхээр хоор бэврит гэх юм бол өргөчхөөд байна, зөөчхөөд байна гэсэн. Одоо үргэлжлэн байгаа цаг. Хадэ бүрэт хэм зөөчхөөд байсан, өргөчхөөд байсан гэсэн утгатай. Өнгөрөн үргэлжилсэн цаг гэж байдаг та монголоор. За энд болохоор зөөн, өргөн, зөө болно, өргөх болно гэсэн ирээдүйн цагийн хэлбэр юм ээж. Ийм л хэлбэр дээр үйл үгнүүд маань шивэтэл үйл үг маань ингэж хувирдаг. За энэ үг нэг үрийг орчуулж өгнө. Тэгээ гэрийн даалгаврт энийг хийн дараагийн хичээлээр бүгдээрээ энийг хамтдаа ажиллая шүү дээ бас. За бүгдээр харъя. Маннэн гэдэг нь эрэгтэй нэгэн эрэгтэй хүн нь байр яг одоо энэ болохоор энэ өгүүлбэр байж байгаа доотлихын даалгавар шүү. За энэ жишээ өгүүлбэрэд байгаа. Нэг эрэгтэй нь байр өргөж ийн.
өргөөд барай явж гин зөөгөө явж гин рес бас гам гэдэг нь ачааны айлын цүнхийг хэлдэг чамдааны хэлж болно ут гэдэг нь өөхөршгийн тий алгалын дээтэ тэрэнд энэнд гэж болно бас квин маа эмэгтэйгийн цүнхийг айлын цүнхийг нь эрэгтэй бариад явж байна за нис гэдэг нь дараагийн үгэлбэр нь нис гэдэг нь яг одоо бор дөнгөж сая гэсэн үг нис гэдэг нь дөнгөж сая бор өнгөрсөн цаг байгаа яг дөнгөж сая ч өнгөрчихлөө шүү дээ энэ түрүүд ирэхээр ярих хооронд л өнгөрч шүү дээ тэгэхээр бор барьчихад барьсан зөөсөн хан тэр эрэгтэй нөгөө тэнийг яриад байна тэр эрэгтэй хэннес яка тэр эмэгтэйгийн яка хүрм хүрмийг нь гадуур хувцсыг нь өгсө дөнгөж сая тэр эрэгтэй тэр эмэгтэйгийн хүрмийг нь бас барьж байсан зөөж байсан за одоо дараагийн 3 дахь хөвлөр нь байр энд миний яка миний хүрмийг битгий бариа гэсэн үг. Захим тушаах хэлбэр мөн үү? Yes, захим тушаах хэлбэр үүлгээр эхэлдэг. Тэгээд анхаарлын тэмдгээр дуустал гэж байгаа тийм. Then энийхээ хэлж ин энийхэд бол эн үг учраас эн үг учраас then гэдэг үг авсан байж байгаа. Then can your talk help sorundo. Энийг энийхээ бэн цай хүрмээ can your talk help өөрө би өөрө барьж чадна гэсэн үг. So гэдэг нь өнгөрсөн цаг дээр хэлсэн хүн тэр эмхтэй дуу. Тэр үед тэр эмхтэй ингэж хэлсэн байх нь. Би өөрийнхөө яхиг хурмиг барина гэж хэлсэн байна. За ингэж ордог байх нь. Энд ямар хэлбэр дээр орсон байна? Энд болохоор захим тушаах хэлбэр энд болохоор өнгөрсөн цаг буюу энэ претеритум дээр байж энд болохоор ямар хэлбэр дээр нь одоо цаг дээр одоо болохоор чамдааны нөрөө явж шүү дээ. За энэ болохоор доотлын 1-7 дасгал байж байгаа энэ гэрийн даалгавар. Тэгвэл үг нэг үрийг одоо би орчуулад өгье. Квин нор эмэгтэй ч өгд и африка. Африкт гэдэг улс тип байгаа шүү дээ. Эмэгтэй ч өгд африкт эмэгтэй ч өгд та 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 энэ ч хариулна офта гэдэг нь ихэнхтэй төнга хүнд олон таон дээр хэлэгддэг тип байгаа төнга мэдээж хүнд энэ тэмдэг нэр боловч арийнхаа нэр үгийг дагаад хувирдаг байж байгаа сокер эд зүйлс юмс гэсэн үг олон таон дээр хүнд юмнуудыг по хуудат толгой дээр африк эмгтээчүүд толгой дээр хүнд юмнуудыг барьж дадада ихэнхтэй ингээ хариулна окей за хоёрт нь ам дэш хүний нэр байж гин эрэгтэй хүний нэр байж гин син орихо фебрига халуунтай байгаа халуурч байгаа фебер гэж халууны хэлдэг за энэ үгний өмнө тэмдэг нэр ингээ ороод ирэхээр фебер гэдэг нь жоо халуунтай гэдэг ийм болгоод хувиргаж болдог фебрига доктор Орихо халуурцсан байгаа халуураад байгаа охиныгоо и фамнен ингэртэй өөрийнхөө ингэрт энэ ингрик фамнер гэж хэлдэг ингэртэй тэгээд хиала бүхэл бүтэн наттан шүн бүхэл бүтэн шүнжэнгөө игуур урчин өчгдөр бүхэл бүтэн шүнжэнгөө охиноо халуунтаа охиноо ингэртэй ла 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 За тэгээ бичнэ окей хариулт 3 дахь нь рес веска дадага энэ хариултаа үгээ бичнэ бодож байгаа бичнэ шүү дээ айл цаг нь байх уу рес вескан чамдана айлын чамдана тэл таксин тэл такси руу миний чамданы дадада ар дү снэл чи снэл сайхан сэтгэлтэй бол чамданы маань таксинд тэгээд хачэ гэж хэлчих ингээд сайхан ийдэг яраад чамдаана зөөлөх нь шүү дээ манаха. Дөрөвт нь за Мариамс папа. Мариам гэж хүний нэр байж байгаа. Эс гэдэг нь манахаар хамаатуулахын залгуур байж байгаа. Мариамын нараас папа гэж хэлвэл нарагийн аав бол эсийг залгадаг. Тэрнтэй адилхан. Мариамс папа Мариамын аав нь хадэ
hat der Gedrückmann hat ihm am Tabak so ugni ungusten sage ich bräuchten tegert int wenn noch poem hemsk hemlehet sei noch hemlehet gedrin nutz hemsk gedrin amschte nigen in enug in hemlehet gedrin man ned ugo ja nutz gedrin ugo ja enug enug uchras in urten enig asma in hemsk gedras amschte nutz Da, Maria Mert. Einst der Nutz auch nicht mehr. Zeit hat man das geht gegen Enter gesucht, oder er geht gegen meinen Boss. Bettere geht gegen Illu der gesucht. Bra geht gegen die Räder. Hast du es? Zerge bettere Illu der gesucht. Der Hamgin, Dettli, Dauzerge, Nutu, der Best geschickt. Zeit hat das er bettere, sein Boss, er Räder. Für Achseln. Achseln gibt Murnuten, gessen Totterer Hilfer. Ein Achsel, heuer Achsler, der Achseln gibt Murnuten, gessen Totterer. Zahle geht At. Zah Murnder, Technik Sabel, At. Lalala, in Wendungen, Hem, Girluge, Morten, Halkunse. Ein Mord, geschichtet, der Morten wird in Halkunse oder Halkunse gesucht. I två mindre kassar höjer mindre gedgen bagzergsugga bagzergingsug mindre kassar höjer bagzergen utta i stället gedgen orden för en stol nick tom gedgar utta huns avjahin orden höjer chichik dondur huns barevsnan jahno murndig хамаагүй дээрээ гэсэн үг гэж байгаа. За энд ямар үг байна? Мэдээд бөглөө даалгавраа хийнэ. Вэм хин хоор да хоор гэдэг үг маань хоо гэдэг үгний одоо цагийн хэлбэр байж байгаа. Тим юмтай байх юм юмтай байх гэсэн үг. За тэгэл эвт гэдэг нь гадагшаа гэсэн үг. Гадагшин зөөгд гаргачихсан байх нь шүү дээ. Эвт гадагшаа. Тэвэм зурагтыг ингэж хэлдэг. Öre geht in Asses aus, Themium nas gesucht. Klassrum geht in Ank. Sorolli negagi, Klass, Anging, der Urogichite. Angas, Hin, Zorcht, Gadachschen, Garchwa, Gsen, Asso, Hugulber, Bajin. Zat Otton, Lukas, Hunene Rejra, Lalala, Yammer Zag der Bacho, Zagabotten, Golf, Borgen geht in. Golf in Zunghe, Golf in Zunghe, das ist ein bisschen was, was ich hier Golf top vor dir habe. Golf geht im Monster und in Golf bachen. Golf in Zunghe, Ort geht der Gugman, Bastieren, denen gesucht, der Ort Quena gegessen, der und der Klang, Ort Sinn, Mur, Bruder geht hin, Mur, Bruder, Chinacher, Egeman, ach, es wird dir nicht der Deutsch, also nicht die Gugge, Nachts. Nachts hat er gestanden, der Mensch im Chin. Der Herr sind nur Bruder bei Golf-Tävlingen. Golf in Timzent. Nächster Löder. Da ragen Hachsöder Bodoch. Golf in Timzent. Nachts Achichan. Zunchi Gechno. Lada. Der geht Buchliste. Zadre Girin da vor in Ögen. Buch die nach Schuljugler. Ohne gut ausstößen. Zagabotten. Jammer zeigt der Bacho. Einige Bodot. Энийг би сая богнохон тайлбарласан чи ихнийхээ хичээлүүдээс санаад ихний хичээлүүдэг үзэх юм бол дөрмөө сайн ойлгох болно шүү. Тэгээд бүглөө дээрээ дараагийн хичээл дээр энийгээ бүгдээрээ хамтдаа бүглөөд тэгээд хамт даалгавраа хийхний дараа бүглөөд тэгээд бүгдээрээ хамтдаа дуудна хамт дуудаж уншин шүү. За яа. Тэгээд богнохоо 1 минут залбирая. Бурхан минь танд баярлалаа. Тэгээд та сайн болох учраас та бас байдаг учраас та байсан бас өнөөдөр байгаа та үрд мөнхөд байх учраас танд талархаж шивэд орны хотлоо баярлалаа бас бидний төрж өссөн Монгол орны манд төлөө баярлалаа нюлаг чуулганы хотлоо талархаж бидэнд ийм гайхалтай боломж өгсөн тэгээд яг одоо хичээл сонсож байгаа хүний бүрийн төлөө залбирч байна бурхан та өөрийгөө байдаг гэдгээ бас та туслахыг хүсдэг гэдгээ та бас хамгийн баста сайныг нь хүсдэг гэдгээ бас мэдүүлж өгөөрэй Ахан дүүсийн маань өрөөж өгөөрэй хэрэгцээтэй зүйлээр нь хангаж өгөөрэй би энэ бүх зүйлийг Есүс Христийн нэрээр залбирч байна. Амен.